Яах боогоо чи? Аа, Сүхбаатарын боон. Энэ замын үүдийн боогоо дандаа нэг 10 20 минут хойшддог. Яач тийм бэ энэ одоо. Ёстой хэцүү юм аа. Аа, тийм ээ. Салиа чи. Яа. Яач ва чи одоо? Ой ой ой. За, юу вэ? Юу юу байна ой? Энэ хар даа. Яач ва? Энэ муу гятууд ийм юм хийж байгаа. Яач ва? Зүгээр нэг согтуу Монгол эрийн ганц торомс даахгүй. Хайр майр арай очооч ээж. За, манай байрны Өө өө, цаашаа үг зогтлоо. Ээ бургу минь ээ. Ураа. Яа, манай за өргөөрэй миний эгч. За, сайн сүмтэй. За, миний эгч өргөөрэй. За, өргөөрэй миний эгч. Аа, уусаа худгайс их оош миний эгч. Оошоо. Манай манай намайг Явуулаа ш одоо. Энэ бүхэн өрөө ороод ирээ чи 3 4 хоног юм чи одоо. Ядарч штэ би. Хүүхдээр чи хэцүү байж штэ чи одоо. Яач ядраад юм ёо. Яг миний өгшин ядарсан уу? Ядарч юм ууц уур тасарлаа штэ. Хоёрыгаа тасарлаа ёо. Ёо. Совлол мөвлөл амармаар штэ чи одоо. Ааш. Над чи ямар энүүхэн оронд ирээ ороод 2 3 гахаа өрөөд ирж байгаа ш аргагүй арга. Чи одоо жоохон олигтойгоо тамхай хөтгий л доо, тийм үстэй. Үгүй, хөгш чи сайн бараа дарсаа. 2 3 номлоно. Ямар юм чи сайн байт чи одоо дуурайгаал хэдэн шилэн дөркол дараа үз. Болъё л доо чи, болъё л доо чи. Уулуурхай салбар руу оръё л доо. За за. Цэцэц үцэц хөөцлөе л доо. Би чи их сургууль төгсөөгүй шүү дээ чи одоо юу яриад байгаа юм чи. Наадах юм өргөлдөө чи. Хаашаа би чи одоо. Ухсны чи хоёрын орны юм зөөч идэв гэж. Аа, али али би. За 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 яв. Үхсний чи хүн юм зөөж идэв чи. Яа, үгүй хаашаа. Хоошоо вэ чи даахгүй. Э, өвгөн дөргөн ёо. Хоошоо вэ чи гахаанд оруулж өгөх чи хоёр. Чи ер нь яах гэж ирсэн юм бэ? Шидэ өвгөн Даахгүй хоошоо бай даа. Үгүй аваарай юу. Оо, ёстой бүр нэг үл үрт амти манай гахаа гахаа дийлэх 8 8 хийж чадахгүй. А? Гэр орон харж чадахгүй. Ямар үйл үүрээр энийг юмтай суучдаг өнө садья салж болохгүй батаа юмтай. Гахаа харж байгаа чи явж дурах юм чи. А, тэр мама хурдан буу хоёул хайр зүсье аа. Йоо. Ай, тэги. За явъя. Тэги өвгөн алцтай. Гахаа яаж вэ? Аваа явчлаа хулгай. Хаан. Тийшээ тийшээ. Ом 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 ом. Болж боги. Болж. Наадам хогой. Болж. Юу чи? Мөрөөр амьдарч байгаа амьтан чи? А? Хүн өөрөө хохин чи. Муу амьдрахаас сайн үх гэдэг. Машин. Машин лөө. Оо, энийг яаж одоо тассан тас тус тусга хараагүй юм хаашийн юм бэ? Бас л та ямар өвлийн үргүй амьтан бэ чи одоо ерөөсөө. Чи босооч те, босооч хүн амьтан хараад наа чи. Ээ, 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 ээ. Тосож байгаа нь энэ тосуулж байгаа нь би юм уу? Таач те. Йой, харин хүүхдүүд сайн дураалаа. Багын ханиад идэгсэн үү? Аа, миний эгч найз. Йой. Аач ёо. Энэ хараа. Гэр нэр нил тоос. Одоо амьд амьтан байсан юм уу энэ гэрт чинь? Аач цуу. Одоо өвчин. Тоосыг арччихгүй яасан юм бэ чи одоо? Аач. Аваад цааш нь харж байтал та. Байж. Өвгөө. Яасан? Энд хулгайч орж ич. Юу? Юу? Хүний гутлын мөр. Хардаа. Хардаа. Оо, чиний л гутлын мөр байж та гурван хөлөлчөө зүгээр. Аа, тийм. Чи наад хүний авчирч өгсөн сандал одоо яаж өмсгөрөө? Чи хар. Мо хужаа та хоёр бол ийм л юм хийж байгаа байхгүй. Би бүр тэгээд гэж чамд харуулж байгаа. Сүүлдээ би одоо хөлийн ул захтнаас алийг нь яаж байгаа мэдэхгүй. Нэр үнэндээ би чамд хэлье. Чи энэ гэр оронд байсан юм уу гүмээ? Уг нь чамайг 7 хоногийн өмнө гаргаж ирсэн шүү. Тэгээд л сая чамтай ирлээ шүү. Би чамайг чи энэ гэр орон хараад би чи тэр хэдэн хүүхэд хааш авчиж тавьсан? Ээжинд байгаа шүү дээ. Яах юм? Би яваад яах юм? Бөөн мөнгө сургууль мэт хуяа бэ. Яах юм? Тэр үлдээсэн эд төгрөг аягүй тэр вокзал хийдэ ахичдад уулгаад дуусгасан байж шүү. Хөөрхий мө вокзал. Тэд нар чи араа саадаар траншейгаар байд юм биш. Намайг байсан 7 хоног үнэн самарлаа шүү дээ. Яах юм? Хөөрхий дөө хараа ууж үзээгүй хараа уулаа. Би тэднийг тийжээх гэж явсан юм уу? Би та чи юм бэ? Уур хүргэчихдэг шүү дээ хүн. Миний хөгшин бол зүгээр аюу шаа зүгээр. Миний хөгшин бол зүгээр цацдаг байхгүй. Чи зүгээр. Миний за хүний хөлийг барьж. За хүний хөлийг барьж гинэ. Миний хайртын хөл бол эрен замын үүд хоёрыг холбосон хөл шүү дээ. Миний хайртын хөл бол Улаанбаатарын хүүхнүүдийг дэлхөөр хангасан хөл шүү дээ. Хятад Монгол хоёрын найрамдлыг холбосон хөл шүү дээ. Хуучин тав инк хоёр. Үнэн биз? Энэ хоёр өвгөн энэ хоёр юм ярина их юм ярина. Би нэр ингээд тэгэж Янз янз би ингээд инээд хүргэчихдэг уур хүргэхээр чи нэг шөлтэй хоол идчихсэн юм уу? Өвгөө их сонин юм. Архи уугаад ахал таргалаад их сонин. Яах вэ? Хөөж яахгүй хөөж яахгүй. Вокзалынхан тэгж ш. Цоолоод уучихъя гэж юм ярьж Аймар юм ярьж. За өнөр мөнөр чи хэрэг алга одоо ус муслаар одоо нэг гэртээ хүн шиг хэд хоног унж заа юу. Өвгөө би чамд ёстой гоё мэдээ тулгах. За юу болсон? Өнөөдөр тавг мав гинэ. Өвгөө өнөөдөр манай дээд давхрын Туяагийн баяр гинэ. За. Өнөөдөр чи мартын 8 юм бэ дээ өвгөө. Тэр чин Туяагийн баяр юм гинэ өвгөө. Хөөрхий дөө эмэгтэй юм бэ дээ тэр чи. Чи нэр мартын 8 билүү? Тий ямар чи бид хоёр штэ өвгөө. Хөөрхий дөө мөн эмэгтэй хүн баярлаг л дээ өвгөө. Өвгөн нь яаж хойсоо орох вэ дээ? Бас нэг яах вэ өвгөө? Миний авчирсан терконоос нэгийг аваад орохгүй. За баярлалаа. Өвгөө яста Туяа бөөн баяр боллоо. Хөөрхий дөө Туяа. Нэр манай. За баярлалаа өвгөө. Зүгээр зүгээр зүгээр. Хэн бэ? Байна уу? Аа, тэмцэлж ярьж. Вэ? Аа, сайн сайн. Явдаа шама шама. Сайн сайн. Бүх ашгүй бол. За за. Бүх нь хийцэн байна. Овоо штэ юм уу тэмцэлт. Та хоёр хачин байгаа шүү. Юу Тэмцэл таяр хачин байгаа шүү. Юу яриад вэ? Би зүгээр тэр мөн өвөр Монголын чи би очоод би ирэн зүгээр намна шүү. За бити гайхуулаад. Би зүгээр ирэн очоод чи шамаа. Чи яара. Би яара. За бити Би зүгээр Туяа руу яв. Тийш гар. Яв. Одоо 800 жилийн ой болгож байна. Яах вэ? Ядаж цусаа цэвэр байх шүү. Йоо, тэрэг шаар чи юу яриад вэ? Цусаа цэвэр байх шүү. Хүү хаанаас ямар телевизээс нэг юм олоо сонссон юм болоо юм бэ? Өө энэ хүлээс юм. Ууч наад чи одоо 8 хэдэн өдөр үргэлжилсэн болтой одоо нэг хэд хоног ууд татаж авахаас наадах чинь энэ гэр орныг харалдаа чи арай шүү дээ. 5 минут сууж байгаад одоо энэ нь ухахаас Сайхан мэдээтэй. Ямар? Нөгөө өдөр явах билет олцсон. Юу вэ чи юу? Харин тийм ээ. Таньдаг проводник тайрлаад гар өрөөр гүйж нэг муу хоёр билет олсон. За чи юу Хоёулаа Өвгөө хөөрхий Туяа. Бөөн баяр. За, за. Тэр мөн чи эмэгтэй амьд юм бэ? Хөөрхий. Тэгээд бас эмэгтэй үе жоохон нүүр амны юм. За тэр наа чи нэг миний хэрэглээгүүр Монголд бас шинээр байгаа тэр дээрээс нэмээд өгсөн юм да. Хөөрхий Туяа чи бид нар л мэдэхгүй болохоос эмэгтэй амьд юм биш чаавас. За. Хөөрхий Чи яаж над гутлаа яана. Гараач те ямар хэцүү юм би чи бизнес ярьж штэ гар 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 гар. За чи юм уу панд чинь зүгээр. Гар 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 гар. Чи бол миний эхнэр Өгч ихтэй өгч ихтэй өгч ихтэй Чи цусаа цэвэр болгоно шүү. Гар. Согтуу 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 над чи. Яана юу. Үгүй энэ юу Туяа яриад байна? Найз хүүхэн нэ манай энэ гурван давхарт нэг архичин хүүхэн байдаг найз. Хүү нөхөртэй юм уу? Нөхөртэй нөхөр нь архичин гурвуулаа найз таарсан дугуйнууд над чи. Ёстой хол өнгөрөх юм байна. Хүч тэр яах вэ? Цаад баг чинь уурлаад болдоггүй. Яасан гэж уурлаж байгаа? Юу хүүхэд харахад хэцүү вэ нэрээ мэрээ явлаа мавлаа юм. За. За ярьшиг да, тэр хүүхэд харахад хэцүү байна. За ярьшиг да, албан газар ороод ямар 3 хоног ажил дээр тогтдог шүү дээ. Зүгээр тийжэлгээд амаргүй талхчихгүй ярьшиг л шүү дээ би нээрээ. Үгүй ерөө. Битгий тоо тэр. Чи одоо босоо шүү дээ чи. Хүүхдүүдээ авал да. Яасан миний хөшөө? Ядарч шүү дээ би. За, уучлаарай. Чи буцаа хөөцлөө сонсъё, буцаа хөөц. За, уучлаарай. За хөгшин орой хоол хийгээд чи за. Хурдлаа чи. Хаашаа. За Баатар хүү, сайн уу? Юу игээл гэртээ хэвтээд байна чи? Өө юу ах вэ, нэг оюу толгойд газар авах гээл. Чи ч одоо энэ тэндхийн газрыг л одоо нэлээд сонирхсон та авч байгаа юм байна уу чам юм? Гэ яах вэ яах вэ? Томорон гэсээр бол хэдэн жил боллоо. Одоо нэг томормоор юмдаа чи одоо томор цаг чинь болчлоо шүү дээ. Хэцүү юм аа энэ нэр. Өмнөөс зүгээр санаа зовчих. Байна уу? Байна уу? Дугаараач ээ, дугаараач дуулдахгүй байна. Амаа ангаагаа дугаарал наадахаа яасан юм. Яри л да, яри. Хий ямар бата, хаантай бата, арсны бата юм уу? Төмөрийн бата юм уу? Ямар бата байдаг наа чи би. За, тодорхой да. Юу? За сайн яваарай. Чи заавал чи их сургуульд орно шүү. Замын найз хэр юм галуу нисээд Яасан? Өндөг за. Замын найз а а Одоо Машин явдаг. Би хоцорч байх гэсэн тэ айлаа. Зүгээр ээ. Одоо поезд түндэх болж байна. Очингуутаа захин ичээрэн. Ой, боо. За таталаа. За төгч. Тэгэлгүй. Тэгнэ. Баяртай, би чамтай хайртай шүү. Би ч чамд хайртай, баяртай. Миний Тэр наа чи өндөг яа. За. Бата! Баяртай. Яа, Одноо үгүй би алуулах явж нөгөө цэгийн нуусан мөнгнөөс нь танай агдад гурван шид архины мөнгө өгсөн чинь баригчаад энэ араа байхгүй шахуулаад энэ одоо өглөө өгөөдхөө баригчаад Мөнгө яах гэж мөнгө яах чи. Юу яа Мөнгө яах чи. Мөнгө яах айгуу чи үнэ одноо. За гай би хөлдөөс зүгээр чи хас савндаа би чамайг. Яна би өгчнөө өгчнөө. Өвгөө өвгөө. Яа яа. Чи яаж байгаа юм бэ? Яач вэ яач. Чи төөтөгийн мөнгө өгчихгүй яасан Чи төөтөгөөс битгий мөнгө авчээ би дахиж чиний архины мөнгийг төлөхгүй шүү, ойлгож байна уу? За тэрийг юм нь хан цаваад байна шүү дээ. За за за. 220 цохиулаад байна шүү. Туяагийн гоо чи явах. Би юм болмоор байна. Өвгөө. Туяагийн дарсан нөгөө миний ээж гэдэг дахилт нэвлээ. Сайхан ээж минь тусал уян ээж За тэгээ ястаа. Өөргөдөө Туяа эмэгтэйгүй юм бэ. Нүүдлийн шувуу намартаа байцах шиг бид хоёр холдсон. Нүдэндээ хавар тээж чамайг хүлээсэн. Хайр минь надад мөнхийн залуугаараа үлдсэн. Хамгийн жаргалтай үе минь тэр байсан. Сайн байна уу, эгч ээ? Та Одногийн эгч нь үү? Одноо ачаа. Одноо ачаа. Ийшээ нэг дэлгүүр орно гээд тү. Хэр удах бол? Ноо ийшээ гадагшаа гарна гэж явсан шүү дээ. Би түрүүн утсаар ярьсан юм гэсэн. Яах вэ эгч ээ? Нэг тийм юм яриад байсан байхаа. Анги мангитай ч гэнэ үү, нийлэг мэлэг ч гэнэ үү. Харин тийм. Өвгөө таач бууз гаргах сэвх юм байна. Үгүй энэ Аглуугийн аав Дамгой одоо гэр амьд байгаа юм. Хүүхэд байх юм нэг юм хөгшин байсан. А нухнаараа байна. Ямар буянтай хөгшин гэхээр ингэж сайхан насалдаг байна. За би жоохон харзан хуу яах вэ гэж. Явсан дээр байхаа би цаадуулыг чи. Би ч яах вэ? Би дайраа даваа явчих санаатай танаагаар орж ирлээ. Гараад явсан. Одноо! Чамайг ороод ир. Бата. Э, Бата! Э, миний хардаа, миний Бата! Э, Бата минь ээ. Тийм ээ. Бата. Уйлаад яах вэ? Сэтгэлээ урьдаа дамбгай. Хүүхэд байхын тийг ийм хөгшин ануухнаа байна. Дамбгай 100 нас 650 тулаарай. Бата! Тийм ээ, би Бата байна. Бата! Тийм ээ, би байна. Таньж байна Дамбгай. Таньж байна. Хүн сэтгэл санаа тайван байхаараа урт удаан насалдаг гэдэг үнэн юм байна. Миний аль аавыгаа нэг жаргааж байгаа юм байна. За Дамбгай бос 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 газар суугаад яг тийш ширээндээ сууя. Тийм ээ, таньж таньж байна Дамбгай, би Бата байна. Иш хөөрхий буянтай хөгшин юм аа таач. Таныг харсан чинь бүр сэтгэл хөдөлчихлөө. Өнөөдөр манай ангийнхан уулзна гээд би хүүхэд байхынхаа зургийг авч яваа царайтай. Би танд альбомоо үзүүлье. Таны нэг зураг байгаа харагдсан шүү харин. Тийм ээ. Хөөрхий дөө ануухнаараа байна та. Дамбгай энэ зургийг хар даа. Одоогоос нь 20 жилийн тэгэхдээ танаа даагт авахуулсан зураг. Хүүхэд байж тээ. Бата! Тийм ээ, би байна. Харин энд танай хүү Агдуу зогсож байна. Цаахан талд Одноо зогсож байна. Дамбгай та тэр модны сүүлд тамхи татаад магтайгаа сууж байна. Иш хөөрхий дөө. Буянтай хүн юм аа таач. Ингэж сайхан наслана гэж бас байдгаа. За би явъя да. Өнөөдөр манай ангийнхан 5 цагаас Баянгол ресторанд уулзна гэсэн Агдуу Одноо хоёрыг хэрүүл. Тийм ээ, би Бата байна. Таньж байна Дамбгай. Дамбгай. Агдуу Одноо хоёрыг хэрүүл ангийнхан чинь хүлээж байгаа гэж хэлээд хэрээ. Баяр би явъя да. Бата. Бата минь. Бие будаж сайн сууж байгаарай Дамбгай. Юуг нь харах вэ? Би Аглуу байна. Сая манай анги Бата ирээд явлаа. Уулз. Тийм л байна. Чамайг таньж байна. Хичээ хичээж гэх шиг. Чи ч гайгүй байна. Намайг бүр аавын нэрээр дуудаж дуудаж. Дамбга Дамбга. 10 жилийн ангийнхан уулзах юм гинэ. Очих. Ашгаа шиг өмнөөс Одноо Аглуу хоёр аав ингээл нэг хэд юм яа. Иргэнийхээ үнэмлэхийг аваад очихвол уу? Ийм л амархан хөгшөртий болтой. Аль өхөө? Толь байна уу?